Сайн байцгаана уу? Нар мант ховогтой уран бэлгэн 2011 онд Дорнод дээд сургуулийг бага ангийн багш мэргэжлэр төгссөн. Ажлын гараагаа жаргал сайхны нэрэмжит ялалт ерөнхий боловсролын сургуулиас эхлэн 11 дахь жилдээ ажиллаж байна. 2024-оос 25 оны хичээлийн жилд 1-р ангийг даан авч сургалт хүмүүжлийн үйл ажиллагааг зохион байгуулан явуулж байна. Судлагч хууны багаараа хамтран жил бүр нэгж хичээлийн хөтөлбөрийн уралдаан, боловсролын бага ангийн багш нарын уралдаанд тогтмол амжилттай оролцож байна. Сурагчдын бүтээлч уншлагын аргуудаас танилцуулж байна. 7 хоног бүр хичээл эхлэхээс өмнө бүтээлч уншлагыг 5-аас 10 минут давтан унших, чанга унших, ангидаа болон гэртээ уншиж байгаа зүйлээ чанга дуугаар зөв унших үйл ажиллагааг өдөр бүр хийж байна. Минутаар уншуулж холбон унших хурдыг нэмэх ажлыг зохион байгуулж, мөн сэдэвч зураг харж ярих, зурган карт ашиглан ярих, бүтэн өгүүлбэрээр ярих, хариулах зэрэг аргуудыг ашиглаж байна. Эдүүтэн захим хичээл 2024-оос 25 оны хичээлийн жилийн үйл ажиллагааны хүрээнд ангийн асран хамгаалт жишээн донд эдүүтэн захим хичээл сургалтыг гэртээ хийх боломж нөхцөлийг судалж, цагийн хувиар гаргаж, нэг дасгал даалгаврыг ажиллуулж, хамтын оролцоог идэвхжүүлэн нийт 15-та эдүүтэн хичээлээ эхлүүлээд амжилттай явагдаж байна. STEM боловсрол STEM сургалтанд хамрагдсанаар сурагчдын багаар ажиллах болон бүтээлч чадвар, логик, техник сэтгэлийг нэмэгдүүлэх, мөн математикийн хичээлтэй холбогдуулан тухайн загвар хичнээн ширхэг блок орж байгааг тоолуулах, мөн хэдэн төрлийн эд анги орж байгааг ялгуулах, тухайн загварын нэрэнд орсон гүйвүүлэгч эгших үсгийн тоогоог олуулаад хооронд жиших зэргээр хичээлийг зохион байгуулж байна. Секцээрээ хамтран хосолсон сургалт, тонгороо сургалтын аргыг туршин судалгаат хичээлийг зохион байгуулж байна. Даасан ангийн амжилтаас Кенгуру захим сорилгот 4 сурагч хамруулан 2 сурагч нь 4-р зэрэг. Урлаг наадмын 2018 оны 3-р байр. 2022 оны урлаг наадмын аварга анги. Кенгуру захим сорилгот 5 сурагч хамруулан 3 сурагч нь 3-р зэрэг. 2022-оос 23 оны спортын шилдэг анги. 2022 онд сургуулийн эцэг эхийн дундх гар бөмбөгийн тэмцээний тэргүүн байр. Кенгуру захим сорилгот 3 сурагч хамруулан 2 сурагч нь 3-р зэрэг. 23 оны сургуулийн эцэг эхийн дундх гар бөмбөгийн тэмцээний дэд байр. Дорнод аймгийн хэмжээнд зохион байгуулсан Давтар бидний амьдрал гар зургийн уралдааны тусгай байр. 2025 фэшн шоу загвар өмсгчийн төрөлд 1-2 байр тус эзэлжээ. Багшийн гаргасан амжилтуудаас залуучуудын дундх гар бөмбөгийн тэмцээнд дэд байр. Эхлэлний эзэд үндэсний бичгийн сайхан бичигдэх уралдаанд дэд байр. Шилдэг нэгж хичээлийн боловсролтой багш STEM шинэ боловсрол хөтөлбөрийн уралдаанд дэд байр. Мянган багшийн фестивалд амжилттай оролцож, дуршлаг судалж өөрийгөө хөгжүүлэн амжилттай оролцсон. 2019 онд арга зүйч багш, 2023 онд багшийн алдар, 2024 онд ахлах багш, заах аргач багш цол тэмдгээр Монгол Улсын улаан загалмайн нийгэмлэгийн тэмдгээр тус шагнагджээ. Цаашид сурагчдыг зөв хурдан унших чадварыг хөгжүүлэхийн тулд шүлэг, үлгэр бэлтгэн уншуулах, эхтээр ажиллах, дасгал даалгавар бэлтгэн уншаад ойлгох чадварыг хөгжүүлэхийг эрмэлзэж байна. Багш хэмээх мэргэжилд эзэмшиж, бяцхан шавнараа эрдмийн их далайд хөтөлж сэлүүрдэж байгаадаа туйлын их баяртай байна. Ингээд сайн багшийн гар дээр маргаан шинээр манддаг гэсэн сайхан үгээр багш нартай амжилт хүсэн өрөөе.